Үзэгчид ээ, та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Ярих өнцөг манай нэвтрүүлгийн ээлжит дугаар үүгээр эхэлж байна. Ингээд би энэ удаагийнхаа зочныг танилцуулъя. Ноён Золжаргал, Улсын их хурлын гишүүн ийм эрхэм байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. За, өнөөдөр гишүүн бид хоёрын ярих сэдэв энд байна. Нүүрс, нам, улс төр гэсэн ийм сэдвээр ярилцах юм аа. Тийм. Тэгээд ер нь бол зүгээр би бяцхан оршил хэлэхэд хэд хоногийн өмнө Золжаргал гишүүн маань сошиалд нэг бичлэг тавьсан байсан. Яг ийм нэртэй тийм одоо презентаци тавьсан байсан. Тэгээд би тэрийг үзээд ер нь бол мэдээ сошиалор тарсан л байх аа. Тэгэхдээ одоо манай телевизийн үзэгчид бас энэ тухай мэдээсэй гэж ингэж хүсэж өөрийн чинь студидээ урьсан юм аа. Тий. За, тэгээд би эхлээд нэвтрүүлэг эхлэхийн өмнө зочноо та бүхэнд товч танилцуулъя. За, 97 онд Хөвсгөлийн Мөрөн хотын 1-р сургууль төгссөн. 2004 онд Санкт Петербургийн уул уурхайн их сургууль, 10 онд Токиогийн техникийн их сургууль магистр хамгаалсан ийм хүн байна. За, ажилласан байдал нь 2004-өөс 18 онд Монголын алт компанид инженер, төслийн инженер. За, 2010-аас 24 онд за олон улсын банк санхүүгийн байгууллага болох Европын сэргээн босголтын банк, Азийн хөгжлийн банк, Германы олон улсын харилцааны хамтын ажиллагааны нийгэмлэг, за мөн дотоодын одоо олон нийтийн байгууллагад шинжээч зөвлөхөөр ажиллаж байсан. 2019-аас 24 онд Монгол нүүрс ассоциацийн гүйцэтгэх захирал, 22-оос 24 онд Монголын химийн нийгэмлэгийн улс төрийн зөвлөлийн гишүүн, 24 оноос Улсын их хурлын гишүүн, 24-өөс 25 онд Монгол Улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарга хийж байсан юм байна. Тэгээд энэ нөгөө байнгын хороо маань сая нөгөө юуны өмнө та хэд чинь нөгөө зохион байгуулалт тэгээд энэ байнгын хороо маань татан бөөгчдөг. Дэд хороо болж хувирлаа. Эдийн засгийн байнгын хорооны дэд хороо болсон. Тэд та тэгээд тэнд даргаараа байгаа юм. Байхгүй байгаа. Одоо байхгүй болсон байна тий. За. За, ингээд би танд эхлээд нэг 20 25 минутын хугацаа өгье. Та энэ нөгөө өөрийнхөө презентацийг нэг товчлоод манай үзэгчдэд эхлээд танилцуулчих тийх үү. Тэгээд дараа нь хоёулаа асуулт хариултанд оръё. За, тэгье. Ийм бодолтой байна. За, яагаад энэ мэдээллийг өгөх шаардлагатай болсон гэхээр одоо энэ улс төрийн том тэмцэл явагдаж байна, тийм ээ. Тэгээд тэр тэмцэл дунд ингээд хүмүүс хэн ямар буруутай үйл ажиллагаа явуулваа гэдэг рүү түлхүү анхаарад хоёр талдаа хуваагддаг. Одоо хүссэн хүсээгүй ингэдэг тийм. Тэгэхээр энэ байдал дунд төөрөгдөлд ороод байгаа байхгүй. Тийм болохоор нэг алхам хойшилчих. Ер нь яахаараа энэ нүүрсний салбар чинь ингээд эц садгүй хулгайн түүх болчихсон. Тэгээд яагаад улс төрийн намын тэмцэл энэ нүүрстэй холбоотой юм? Яавал бид нар эрүүлчих юм гэдэг өнцгөөс нь нүүрсний энэ гэрээнүүд чинь ер нь яаж хийгддэг юм? Коксдох нүүрс гэж яагаад чухал юм? Тэгээд яахаараа энэ улс төртэй холбогдоод идэв гэдгийг би зориуд цаг гаргаж тайлбарласан сэтгүүлч нарт. Тэгээд тэр маань за эхлээд бид нар ойлгох хэрэгтэй, нүүрс коксдох нүүрс бол чухал. Яагаад чухал вэ гэж. Энэ талхны зураг байна. Талх бол халаахаар хөөдөг. Тэгэхээр коксждаг нүүрс гэж хөөдөг нүүрсийг хэлдэг. Талхыг хөөлөхийн тулд дотор нь нөгөө исгэсэн хөрөнгө хийдэг тийм ээ. Тэр хөрөнгийн юуг хуурай хөрөнгө кейкинг нудаг гэдэг одоо дэлгүүрүүд хүмүүс авдаг шүү дээ. Кейкинг. А нүүрс бол coking. Буюу coking coal. Энэ хооронд ганцхан үсгийн зэрэг байгаа. Caking хөөдөг талх, coking хөөдөг нүүрс. За, хөөдөг нүүрс ховор. Түүхий гурилыг печинд хийчих юм бол хөөхгүй ингээд нэг хатуу юм болчихсон тий. А гэтэл яг ингээд талх шиг гоё хөөдөг нүүрс бас ховор байдаг байхгүй. А энийг бол коксчих нүүрс гэдэг. Тэр нь ховор учраас үнэ цэнтэй байдаг. Тэгээд нүүрс бол ховор учраас ялангуяа коксчих нүүрс шороо болохгүй. Сүүлийн хэдэн жил дэлхийн нүүрсний хэрэглээ үйлдвэрлэл тогтмол өссөн. Уг нь бол хүн төрөлхтөн уур амьсгалын өөрчлөлтөөс болоод нүүрсний хэрэглээг бууруулмаар байгаа. Гэхдээ хүссэнээр нь болохгүй байна. Яагаад гэвэл амьдрал өөр байна. Энэ том аж үйлдвэрлэл дэд бүтэц чинь нүүрс хэрэглэж байгаа учраас богино хугацаанд өөрчлөгдөхгүй. 20 оноос хойш. Тогтмол өөрчлөгдсөөр байгаад энэ жилийн 25 оны урьдчилан хүлээлтээр 8.9 тэрбум тонн дэлхийн хэрэглээ, үйлдвэрлэл нь 9 тэрбум тонн хүрэхээр байна. Үүний тал нь Бүгд Найрамдах Хятад Ард улс. Дэлхийн тал Монгол улстай 4000 км-ээр холбогддог. Буюу бид нар яг зах зээл дээр байх. Тэгэхээр манай нүүрс бол үнэ цэнгүй болохгүй. Яагаад би энийг цохон тэмдэглэж хэлээд байна гэхээр өнгөрсөн жилийн парламент дээр болоод гадуур хэвлэл мэдээллийн хэрэгслээр нүүрс шороо болох гээд байна. Нүүрсний үнэ хямд ч хамаагүй ихээр нийлүүл богино хугацаанд хямд байх нь чухал биш гэдэг ийм мэдээлэл маш их явсан. Тэгээ би энийг бол том гэрээний урьдчилгаа болгож сэтгэл санааны бэлтгэл байдлаар бас ашигласан гэж үзэж байгаа. Тэгээ энийг бид нар дагаж намирч болохгүй. Яагаад гэвэл нүүрс бол хэрэгтэй гэдгийг ойлгох хэрэгтэй байна. За, тэгээд улсын хурал дээр нөгөө том гэрээний асуудал орж ирсэн шүү дээ. Тэгэхээр үндсэн санаа нь <clears throat> Монгол улсад төмөр зам холбох одоо нөгөө хил дамнасан байгууламж байгуулах нь бол чухал байна. А тэрийг бол мөнгөний төлж байгаа. Мөнгөний төлснөөс гадна нүүрс худалдаа авах урт хугацааны гэрээ байгуулах гэж байна. Энэ нь уг нь тусдаа байх ёстой асуудал. Гэхдээ энэ хоёрыг заавал хамтд нь хийнэ гэдэг ийм санал бол худалдаа авагч талаас орж ирсэн. Тэгээд би хувьдаа зүгээр ямар хуу байр суурь илэрхийлж байсан бэ гэхээр төмөр зам дамнуулсан байгууламж чухал аа. Тэгэхдээ энийг дагуулад хөнгөлөлттэй үнээр нүүрс нийлүүлэх. Тэгээд тэр нь урт хугацаанд алдагдaltaй байх юм бол заавал хийх гээд байх алба бол бас байхгүй. Гэрээ бол харилцан ашигтай байх шүү дээ. За, тэгээд үүнийг залруулахын тулд 12 сард зарчмын зөрүүтэй саналууд эдийн засгийн байнгын хороон дээр оруулж ирсэн. 12 сарын 26-нд эдийн засгийн байнгын хороон дээр би дөрвөн санал оруулж ирээд нэг нь дэмжигдээд 27-нд нэгдсэн чуулган дээр бас дөрвүүлэнг нь яриад нэг нь дэмжүүлээд нөгөө гурав нь бол унсан байдیں۔ Тэгэхээр уучлаарай, би таныг таслахгүй бол болохгүй маань. Энэ тэр одоо тэр хил холболтыг чинь манайх мөнгийг өгж байгаа мөртлөө дахиад бас нүүрсээ хямдхан өгөх тийм хоёр янзын юм байгаа юм уу тэрэн дээр чинь? Тий. Яагаад тийм байгаа юм? Яагаад гэдэг нь яг Хятадын талаас тавьсан санал. Тэгээ манай тал бол гишүүдэд бид нарт ирсэн мэдээллээр засгийн газар бол хэлцээр хийсэн. Хятадын тал бол төмөр замаа холбоё. Гэхдээ бид нар заавал одоо баталгаатай урт хугацаанд нүүрс худалдаж авах хэрэгтэй байна. За, тэрийг логикоор бодоход чинь их хөрөнгө оруулаад төмөр зам барьсан хүмүүс чинь нөгөө ачаатай байх ёстой шүү дээ. Тэгэхээр ачаатай байхын тулд заавал нүүрс авна гэсэн мөрөө байгуулж байгаа. Манайх мөнгөний төлж байгаа гэж та сая хэлсэн. Төмөр зам бол мөнгөний төлөөд байгуулж байгаа. Нөгөө хил холболтыг. Төмөр зам гэдэг чинь бид нар чинь нэг өргөнөөр аваачаад хил дээр аваачсан байж байгаа шүү дээ. Тий. Манайх хил дээр аваачсан. Хятадын тал бас хил дээр аваачсан байж байгаа. Тэгээ энэ хоёрыг хооронд нь холбох нэг том байгууламж хэрэгтэй байгаа. Тэгээ тэр байгууламжийг бол монголчууд мөнгөний төлөөд хийлгэж байгаа. За, тэгээ мөнгөний төлөөд хийлгэх чинь гэхдээ цаашаагаа хилээс цаашаа Хятадын гүн рүү орсон төмөр замыг хятадууд барьсан. Тэгээ бид нар энэ замаа бол үр ашигтайгаар ашиглах ачаатай байх ёстой. Тэгэхэд бол та нартай гэрээ байгуулна. Тий. Тэгэхээр окей, гэрээ байгуулж болно. Гэхдээ энэ хоёрыг заавал энийг хийхгүй бол энийг хийхгүй гэсэн байдлаар бол хандаж болохгүй. За, энийг би 24 оны 10 сарын 25-нд улсын их хурлын голдоо байдаг энэ дээр гарч ярьсан. Заавал хийх гээд байгаа байхгүй шүү гэж. Яагаад гэвэл газраараа бид нар 80 сая тонныг гаргаж чадж байгаа. Төмөр зам орсноор бүр их нэмэгдэнэ. Гэхдээ төмөр зам орснороо 150 сая болно энэ тэр гэдэг бол бараг боломжгүй. Хятад улс нэг 100 гаруй сая тонн кокс ч нүүрс гаднаас авдаг байхгүй. Тэрний дийлэнхийг Монголоос авна гэж байхгүй. 3-ны 1-ээс 50% дээр бол байна. За, тэгээд тусдаа байх ёстой юм заавал хамтарна гэсэн тийм санал тавьсан юм билээ. Тэрийг ачаатай байх ёстой гэж тайлбарласан. Тэгээд энэ хэлцээрүүд хийгдсэн. За, тэгэхээр нэг гол бидний ойлгох ёстой зүйл бол нүүрсийг биржээр зардаг. Нүүрсийг бол биржээр зардаггүй юм а гэж олон хүн ярьсан. Тэгээд зах зээл унасан үед бол худалдаа унана. Дараа нь жоохон сэргээд ирэхээр одоо бирж ажиллаад эхэлсэн. Оросд байна, Америкт байна, Хятадд байна, Европт байна. Нүүрсийг биржээр зардаг. Энэ бол Монголын хөрөнгийн биржийн бэлтгэсэн мэдээллээс авсан зүйл. Энийг би бас танилцуулсан их хурал дээр. За, дараагийнх нь бол бид нарт одоо бирж байна, оффтейк гэрээ байна, урт хугацаатай тогтмол гэрээ, гурван төрлийн гэрээ байна. Оффтейк гэрээнүүд нь болохоор зэрэг юм барья. Тэгээд төлбөр байхгүй учраас дараа нь бүтээгдэхүүнээрээ төлчихье гэдэг агуулгатай. Тэгэхээр ийм оффтейк гэрээг бол төмөр зам дээр хэрэгжүүлсэн, баяжуулах үйлдвэр барьсан. Төмөр зам нь баяжуулах үйлдвэр нь. Хятадын Норинко компани, тэгээд нефть дамжуулах хоолой дээр барьсан Хятадын Норинко компани. Тэгэхээр энэ гурвын нийлбэр нь бол ойролцоогоор 10 сая тонн нүүрс. За энэ гэрээ, энэ гурван гэрээ бол үндсэндээ дуусч байгаа. Бараг л дууссан. Тэгэхээр энэ дуусч байгаа гэрээнүүдийг бол ил болгосон. За та нь том гэрээнүүд байгаа. Энэ том гэрээнүүдийн нийлбэр дүн ойролцоогоор 100 сая тонн болно. Чалко компани жил болгон зүүн цанхийн олборлолтын 60% буюу ойролцоогоор 10 сая тонн. E-commerce Winsway компани хуучны. Энэ бол 15 сая тонны гэрээтэй. Jayo гэж компани 15 сая, Norinco 15 сая. За ингээд дөрвөн том гэрээтэй Монгол улс явж ирсэн. Эрдэнэс таван толгой. А үүн дээр нэмэгдээд саяны China Energy-гийн хоёр гэрээ орж, юу нэг гэрээ орж ирж байгаа. 30 он хүртэл жилд 5 сая тонн, 30 оноос хойш жилд 20 сая тонн. За тэгэхээр энэ том гэрээнүүд бол хаалттай. Эхний дөрөв чинь хэзээ байгуулагдсан гэрээ. Оо мэдэхгүй. Би яг юуг нь он сарыг мэдэхгүй байна. Гэхдээ нэлээд хэдэн жил явсан. Одоо дуусч байгаа гэрээнүүд. Дуусах өгч байгаа. Тэгэхээр энэ гэрээнүүдийг бид нар цаашдаа үргэлжлүүлэх үгүй юу гэдгийг бодохын тулд биржийн арилжаа, том гэрээний арилжааны хоорондын харьцааг бодох хэрэгтэй. Энэ хоёр чинь хоорондоо харилцан аль аль нь байж ээж ажиллана. Тэгэхгүй бол хэт давамгайлаад дийлэнх нь том гэрээгээр явах бол Монгол алдагдaltaй байхгүй. За ингээд гурван төрлийн одоо нүүрсний борлуулалт байна. Бирж энэ бол богино эргэлттэй. Тэгээ биржээр зарахад ихэвчлэн өндөр үнэтэй байна. Урт хугацааны том гэрээнүүд тогтвортой. Тэгэхээр ямар нэгэн байдлаар том хөрөнгө оруулалт уурхай ажлаа төлөвлөхөд эдийн засгаа төлөвлөхөд бид нарт урт хугацааны гэрээнүүд хэрэгтэй юу? Хэрэгтэй. Оффтейк гэрээнүүд бүтээн байгуулалтынханд бол мөнгө байхгүй. Мөнгийг авчид дараа нүүрсээ өгнө. Заримдаа бас хэрэгтэй байж болно. Асуудлын гол нь эдний харьцааг барих хэрэгтэй байна. За цааш нь явуулъя. За ингээд харьцаа барих гээд яасан бэ гэхээр зэрэг бид нар одоогийн байдлаар Эрдэнэс таван толгой 21 сая тонн нүүрс энэ онд гаргажээ. Үүнээс 16.6 сая тонн нь том гэрээгээр уурхай хам нөхцлөөр 4.4 сая нь биржээр. Өөрөөр хэлбэл ойролцоогоор 80% нь том гэрээгээр 20% нь биржээр зарагдсан байна. За биржээр зарагдсан 20% дотор дийлэнх нь буюу 90 гаруй хувь нь сул коксчих нүүрс. Бирж дээр коксчих нүүрс бараг байхгүй. А гэтэл таван толгой уурхаагаас гаргасан нийт нүүрсний 70-аас 80% нь коксчих нүүрс борлуулсан байна. Буюу том гэрээнүүд уурхай хам нөхцлөөр коксчих нүүрс авч байна. Бүгдийг авчихсан. Бирж дээр коксчих нүүрс үлдэхгүй байна. Тэгэхээр бирж рүү орж сайн нүүрс худалдаж авмаар байдаг. Хятадын худалдаачд байна, олон улсын худалдаачд байна. А гэтэл нөгөө кокс нүүрс нь бирж дээр ирдэггүй. Бирж дээр ирэх коксчих нүүрс орж ирэх юм бол биржийн худалдан авалт нэмэгдэнэ. А ингээд бирж том гэрээ хоёр аль аль нь байх ёстой 50 50%-аар ядаж байхгүй бол одоо бол 80 20 болчихоод байгаа байхгүй. А <clears throat> жолоочийн тээврийн хувьд хоёр дахь асуудал нь Монголын нутаг дээрх тээврийг монголчууд хийх нь ер нь бол зүй ёсны асуудал гэж би үздэг. Одоо бол нэг 10-аас 20 долларын өртгөөр ингээд тээвэрлж явж байгаа. А Эрдэнэс таван толгой нөгөө биржийн дуудлагаар явсан гэрээ болохоор нэг 10 доллар орчим. А тэгээд тэр 10 доллар орчим дээр одоо Монголын хэдэн мянган жолооч нар ажилладаг. 10 доллар гэдэг нь болохоор нурмаг ачааг ачих нь жишиг тариф. Тэр жишиг тарифаасаа бага. Буюу жишиг тариф чинь бодит зардал, засвар үйлчилгээ тэгээ нэг жоо ашиг бодсон байгаа шүү дээ. Тэрнээс бага үнээр ингээд тендерт ялж орохоор яадгүй гэхээр машинаа засаж сэлбэж чадахгүй, хөрөнгө оруулалтаа нөхөхгүй, оролцохгүй байхаар зэрэг өөр хийх ажил байхгүй. Ингээд өөрөө өөрсдийгөө идэж байгаа. А тэгтэл цаана 80% том гэрээнүүд яаж явдаг вэ гэхээр том гэрээтэй компаниуд өөрсдөө тээврийн компанид. Заримдаа нэг жоохон тендер зарлж өөр хүмүүсийг оролцуулна. А тэр тээврийн компаниуд нь болохоор өөрийнх нь учраас тэрний ашиг алдагдал чухал биш. Би нүүрсээ эндээс гайгүй үнээр авлаа, хятад зарлаа. Тэндээсээ тээврийн хэрэгслээ шинэчлэлээ. Гялгар шинэ машинууд оруулж ирлээ. А Монгол жолооч нарт бол цалингийг нөгөө явуулчихна. Тэгээ болоо. Тэгэхээр энэ дунд нөгөө Монгол тээврийн компаниуд өрсөлдөх чадвараа алдаад сөхрөх ийм үр дүн рүү явж байгаа байхгүй. А тэгээд өө энэ чинь өөрсдийнх нь эрсдэлгээ сөхрүүлээд таях юм уу үгүй юм уу гэдэг одоо бодох хэрэгтэй болчихно. Тэгэхээр хэрвээ тээвэр энэ байдлаараа явах юм бол нэгд төрийн өмчийн Эрдэнэс таван толгой байна уу, нөгөө худалдан авагчд байна уу, бүгд л нээлттэй сонгон шалгаруулаад тээврээ хийлгэ. Хоёрт нь тэр үнийн тариф нь ядаж ишиг үнээс дээшээ байх шаардлага тавихгүй бол эд нар чинь бүгд дампуурах юм байна. За, дампуурахаар тэр хүмүүсийн асуудлыг орхиж болохгүй. Яагаад гэвэл энэ чинь Монгол шиг том газар нутагт өөрийн тээврийн бодлоготой байх шүү дээ. Тэгэхээр тэр тээврийн чадамжаа хадгалж үлдэх. А ингээд нээлттэй болох юм бол тэр том худалдан авагч нар өөртөө заавал тээврийн компани байх гээд шаардлагагүй болчихно. Эдийн засгийн утгаараа ч гэсэндээ. Тэд нар чинь тэндээс мөнгө хийхгүй байхгүй юу? Гол нь найдвартай явуулахаа л бодож байгаа. Ингээд саяны тэр тээвэр, үн, нүүрсний чанар гурав дээр зарчмын зөрүүтэй санал China Energy-тэй байгуулахын өмнө би гаргасан. 12 сарын 26-нд нэгдүгээрт нь сорчлохгүй шүү гэж. Энэ уурхай чинь хөөдөг, хөөдөггүй, бага зэрэг хөөдөг. Буюу коксчдог, сул коксчдог, коксчдоггүй гэсэн гурван нүүрстэй. Тэгэхээр аль нэг нь бүгдээрээ сорчлохгүй гэдэг. А энэ заалтыг энэ гэрээндээ тусгаарай гэж. Тэгэхээр энийг бол Хятадын талаас ирсэн санал дээр зөвхөн коксчих нүүрс анхандаа байсан. А энийг 26-нд орой 9 цагт очиж эдийн засгийн байнгын хороон дээр танилцуулаад дэмжсэн. Дараа нь чуулган дээр дэмжсэн. Тэгээ нэг сонирхолтой юм нь очиж энийг яриагүй бол энэ асуудал яригдахгүй. Тэгэхээр уг нь бол энэ засаглал чинь бид нар чинь институттэй, хүрээлэнтэй, тэ эрдэмтэн судлаачтай, эдийн засгийн хөгжлийн яамтай ингээд саналууд шат шатаараа орж байгаад улсын хурал дээр шийдэгдээ чиглэн гарах ёстой байтал энийг тэнд нэг төрсөн өдрийн баяр тэмдэглэж байгаад хурал болж байгааг нь мэдсэн хүн очиж санал болгосноороо улсын хурлын тогтоолд орж ийн гэдэг нь бас сонирхолтой үзэгдэл. А нэг талаасаа парламент ингээд ажиллаж байгааг бас харуулж байгаа юм бол. Би бол энэ саналыг гаргасандаа энэ төсөөлөлт салбарт технологийн орсноор өөрийнхөө хувь нэмрийг оруулж чадсан гэж бодож байгаа. Яагаад гэвэл энэний үр дүн бол олон зуун сая доллараар урт хугацаанд хэмжигдэнэ. А хоёрдугаарт нь үн. Үнийг бодохдоо Монголын хөрөнгийн биржийн үнэ болоод олон улсын нэмэлт индекс оруулж ирээ гэдэг өсөлт юу саналыг тавьсан. Тэгээ энийг бол дийлээгүй. Нөгөө талтайгаа зарчмын хувьд тохирцсон хүчнээ олон хилдсэн учраас гээд. А гурав дахь нь бол тээврийг монголчууд хил нөхцлөөр хий гэж. За энэ бол бас дэмжигдээгүй байна. Ямар ч байсан ингээд сорчлохгүй шүү гэдэг нэг нь дэмжигдсэн. Энэ яагаад чухал вэ гэхээр цааш нь явуулчих. Эрдэнэс Тамар толгойгоос олборлож байгаа нүүрсний 80% нь нөгөө том гэрээгээр явж байна. Тэр чинь бараг тэр чигээр коксчих нүүрс явж байна. А 20% нь биржээр. Тэгэхээр 80% нь том гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхийн тулд сорчилж байгаа байхгүй. Тэр уурхай чинь гурван төрлийн нүүрстэй. Тэгтэл одоо гаргаж байгаа нүүрсний 70-аас 80% нь коксчих нүүрс явж байна. Буюу сорчлоод байгаа. Тийм учраас дахиад том гэрээ байгуулах гэж байгаа бол ингэхгүй шүү. Коксчих нүүрс нийлүүлнэ гэдгээрээ байгуулахгүй шүү. Уулын нөхцлөөр, геологийн нөхцлөөр ухаад гаргаад ирэх нүүрсний зохистой харьцааг мөрдөх ёстой гэдэг тийм чиглэл байхгүй. За ингээд цаашдаа бид нар нүүрсэн дээр юуг анхаарах хэрэгтэй вэ? Нүүрсний гэрээнүүд дээр Монгол улс. Нэгдүгээрт нүүрсээ биржээр түлхүү зарах. Одоо бол биржээр 20%, том гэрээгээр 80%. Энэ харьцааг 50 50% болох хэрэгтэй байна. Хоёрдугаарт нь хил хүртэл тээврийг монголчууд хийх. За энэ ажил хийж байгаа хүн цалин авна. Нөгөө дампуурах гээд байгаа тээврийн хэрэгслүүд тэдний цаана чинь санхүүгийн байгууллагууд зээл авсан банк бусууд байна. Аа тэгээд эрсдэл гэж юм бий. Хятадууд тогтвортой нүүрс худалдаж авах нь чухал болохоос биш Монголын нутаг дээр тээврийнх нь тэдний хувьд чухал биш шүү дээ. Тэр найдвартай байхын тулд том компаниуд чинь мөнгөөр зодоод ингээд машин явуулаад байгаа байхгүй. Тэгтэл монголчууд нан ажилгүй болоод идэг. Энэ дээр ойлголцох хэрэгтэй. Эрсдэлээ монголчууд авах хэрэгтэй. Бид нар том гэрээ байгуулсан бол найдвартай хил хүргэж өгье. За ингээд тээврийн компаниуд нь ажиллах. Гуравдугаарт нүүрсийг сорчлохгүй. Уурхаагаас ямар гарч ирнэ тэр харьцаагаар ингээд нийлүүлэх. Дөрөвдүгээрт нь Монголын үндэсний үнийн бодлого хэрэгтэй. Үнийн индекс. Индонез нүүрс зардаг индекстэй, Оросууд нүүрс зардаг, Оросууд үнэ тогтоодог индекстэй, Хятад, Америк бүгдээрээ Монгол улс нүүрс зарж орлогоо олдог, Монголд үндэсний үнийн индекс байхгүй. Монголд үндэсний бодлого байхгүй. Монголчуудын нүүрсний үнийн бодлого яаж өөрийнхөө үнийг унагаах вэ гэж чиглэлд явдаг. Монголчуудын ярьж байгаа зүйл нь манай бүтээгдэхүүн хэрэггүй болох гэж байгаа. Бид нар хямдхан их хэмжээгээр өгчий. Тэгээд манай бүтээгдэхүүнийг та нар авахдаа 5 индекс ашигла. Тэр индексийн чинь 70% нь Монголын үнээс хамаарах. Өөрөөр хэлбэл 5 захын үнийн өөрчлөлтийг гэрээнд ашиглаж байгаа. Тэр 5 захын үнийн өөрчлөлтийн 3 нь буюу хамгийн жин дарах 70% нь Монголтой ойр. Буюу Монголын нүүрс хямдруулаад их хэмжээгээр өгөхөөр. Тэр захуудын индекс дагаад буурна. Тэгэхээр буцаагаад бид нар тэр индексээ авахаар өөрөө өөрийнхөө үнийг буулгаж байгаа бодлого. За, ингэхгүй ээ. Үнийн бодлоготой бай. Дөрөвдүгээрт нь энэ гэрээнүүдээ ер нь нууц байхаа больё. Одоо байгуулагдсан дөрвөн том гэрээ дөрвөлээ дуусах шатандаа байгаа. Оффтейк гэрээг нууцаас гаргасан. Нийтдээ нэг 10 сая тонны нийлбэр дүнтэй. 100 сая тонны том гэрээнүүд бол нууц байгаа. Тэр нь олон улсын хооронд байгуулсан учраас Хятадын талын зөвшөөрөл хамаагүй дэлгэж болохгүй нь үнэн гэж бодож байна. Гэхдээ тэрийгээ бид нар тохирох хэрэгтэй. Нэг бол дуусгах, эсвэл тэрийг ил гаргая. Асуудлаа тавья л да. Яагаад болдгүй юм? Зүгээр нормал харилцааны хүрээнд. Монголын нийгэм эдийн засаг тогтолцоо чинь өөр шүү дээ. Тэгээ нийгэм шаардаад байгаа бол бид нар ил тод явах хэрэгтэй байхгүй. Ийм таван зүйлийг бол барьж явах нь нэг талдаа Монголын эрх ашиг юм. А нөгөө талдаа Монголын эрх ашиг, Монголын нийгэм тогтвортой байх нь улс хоорондын худалдааны хэлцээр тогтвортой байх чухал. А Хятад улсын хувьд энэ нэг нүүрсний хэрүүл монголчуудын нэг хулгай зэлгээ юм бол тэд нарт ерөөсөө сонин биш. Тэд нарт юу хэрэгтэй гэхээр тогтвортой нийлүүлэлт хэрэгтэй. Монголын нүүрсийг авна, Австралиас авна, өөр улсуудаас авна. А тэгэхдээ үнийн бодлогоо барихын тулд Монголын арай хямд нүүрсийг бол тэд нар ашиглах сонирхол байгаа. А хэтэрхий их оруулж ирэх юм бол Хятад чинь нийт коксжих нүүрснийхээ 90% нь өөрсдөө олборлодог байхгүй. Тэрний гол ордууд нь Монголтой ойрхон хойд бүсэд байгаа. Тэр уурхайч чинь дургуутсан. Монголын нүүрсийг их чаддаггүй хэмжээгээр оруулахгүй. Тэмцэл өрнөнө. Тэгэхээр бид нар баланс бол тэр авьд л байна. Тэгэхээр энэ балансаа хэтэрхий их нийлүүлнэ, хамаагүй хямдхан өгнө гэдэг бол угаасаа бүтэхгүй. Тэгэхээр дэлхийн эдийн засаг, геополитик ийм бужигнаантай цаг үед Монгол бол найдвартай нийлүүлэгч, худалдааны түнш байх хэрэгтэй. Ямар ч тохиолдолд бид нар нүүрсээ бүгд найрамдах Хятад ард улс руу тогтвортой найдвартай нийлүүлнэ үнэн. А тогтвортой найдвартай нийлүүлэхийн тулд бүх одоо долоон булчирхаагаа тавьж туугаад өөрийнхөө бүтээгдэхүүн үнийг унагаагаад ингээд авах шаардлага байхгүй. Харилцан хүндэтгэлтэй хамтарч ажиллах шаардлагатай. Энийг бол би Хятадын тал зөвшөөрнө гэж боддог. Яах гэж би энийг ярьсан бэ гэж. Яах гэж ярьсан бэ гэвэл энэ нүүрсний далд хэлэлцээр энэ нүүрсний хулгай гэдэг зүйл хаанаас бий болдгоо гэхээр гарын үсэг зурах мэттэй эрх мэдэлтнүүдээс л бий болж байгаа. Гарын үсэг зурах мэдэлтэй эрх мэдэлтэн гэдэг бол компанийн удирдлага. Компанийн удирдлагыг хэн томилдог вэ? Хувьцаа эзэмшигч, засгийн газар. Засгийн газар гэдэг чинь хэн бэ? Засгийн газар бол сонгуульд ялсан нам. Тэгээд төрийн өмчийн компани чинь намын даргын мэдэлд очиж байгаа. Тэгэхээр төрийн өмч гэхээр зэрэг бидний юм гэдэг юм бол буруу. Төрийн өмчийг бол намын дарга мэднэ. Тэгэхээр намын дарга болохын төлөө яах вэ? Тэмц хэрэгтэй. Намын дарга гэдэг бол Монголын улсын төсөвтөө бараг тэнцвэрт хэмжээний төрийн өмчийн компаниудын хамгийн том дарга. Тийм учраас хулгайгаас салъя гэх юм бол бид нар намуудыг төрийн өмчөөс холдуулах хэрэгтэй. Яаж холдуулах? Хамгийн хулгай ярьж байгаа Эрдэнэс таван толгой дээр одоо 18%-ийг нь монголчууд эзэмшиж байна хувьцаа хэлбэрээр Монголын иргэд. За, энийг бид нар яаралтай 34% болгоё. 16% нэмэлт хувьцааг Монголын дотоодын хөрөнгийн биржээр Монгол улсын иргэд худалдаж авах хязгаарлалттайгаар аж ахуйн нэгжүүд стратегийн хөрөнгө оруулагч нь бас тодорхой хэмжээний хязгаарлалттайгаар борлуулад 34% төрөх хэрэгтэй байна. 34% гэдэг бол компанийн хяналтын багц буюу ТУЗ дээр нь төлөөллүүд орно, иргэдийн төлөөллүүд. Тэгээд том гэрээнүүд орно. А дээрээс нь дүрмийг нь нээлттэй болгоё. Гүйцэтгэх удирдлага томилж байгаа хурлыг нээлттэй болгоё ил тод. Ингэж байж энэ хяналт нь сайжирч хулгай нь арай багасна. Ирээдүйд алхам алхмаар ингээд 51% дийлэнхийг нь нээлттэй хувьцаат компани болох хэрэгтэй байна. За, үе шатыг нь бодохдоо гэнэт аваачаад бүгдээрэнг нь нөгөө үнэгүйдүүлээд хүн болгонд шуудан нүүрс тараагаад өгчих юм бол энэ чинь үндэсний уурхайгаа эзэмших гэсэн биш. Эсрэгээрээ бүр үнэгүйдүүлээд тараах юм зөндөө. Тэгэж бол болохгүй. Тэгэхээр энэ үе шаттай явна. Эхлээд бол монголчууд эзэмшинэ. Дараагаар нь үйл ажиллагаа тогтворжоод эрүүлжээд ирэхээр дараагийн 10% багцын хувьцааг гаргах. А тэрийг болохоор олон улсад гаргаж олон улсаас мөнгө оруулж ирж үйлдвэрүүдээ барина. Тэр 5 7 цахилгаан станцаа барина. Эсвэл бол бүр нүүрс химийн үйлдвэрүүд барих, кокс хийх гээд ингээд ингэж нөгөө бизнес загвар руу нь оруулж явуулахгүй бол. Энэ намуудаас төрийн өмчийн компанийг нэн ялангуяа Эрдэнэс таван толгойгоо холдуулахгүй бол бид нар хулгайгаас тасрахгүй юм байна. За, хулгайгаас тасрахгүй болохоор юу болж ийн вэ гэхээр төр бужигнаад байна. Парламентын засаглал монголчууд байгуулах гэж байгаа. Бидний мөрөөдөл. Олон намын тогтолцоотой хяналт тэнцэлтэй аягүй гоё загвар боддог шүү дээ. Шинэ Зеланд, Герман, Хойд Европ гээд л. Энэ загвар чинь ажиллахгүй. Яагаад гэхээр нам засгийн газраар дамжуулаад уурхай эзэмшээд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэр намын хүрээлэлд байгаа ханган нийлүүлэгч, худалдан авагч бизнесийг улс төрийн зугаар ингээд хүрээлэлээ дэмжих. Тэгээд нар илүү ашиг хийх. Тэгээд тэрний цаана нь нөгөө хэсгийн хорооны идэвхтэн улс төрийн ажилчдаа залинжуулах. А нөгөөдүүл нь болохоор нэг энэ тэндээс олдсон нэг 5 кг будаага тэр хороон дээр байгаа орлого багатай иргэдэд тарааж өгөхдөө өөрийнхөө хүмүүст аваач тараах. Ингээд бүх шатандаа дээрээсээ авахуулаад доошоогоо хүртэл улс төрийн хүрээллээр нам гэдэг юмын дор бие биенийгээ багцалсан нэг юм хэрэглэгчдийн шимэгч хорхоон, аварга том шимэгч хорхоон тогтолцоог бид нар бий болгочихсон. Энэ Монголын ардчиллыг багалзуурдаж байгаа. 300 мянган гишүүнтэй нам гэж бахархаж ярихаасаа ичих хэрэгтэй. 21-р зуунд бол энэ Лениний намын загвар чинь байхгүй болчихсон. Тэгэхээр 300 мянган хүнийг ямар нэгэн байдлаар ашиг орлогоор нь байгуулах барихын тулд мөнгө хэрэгтэй. Мөнгө хаанаас ирэх вэ? Яг Эрдэнэс таван толгой шиг ийм төрийн өмчийн компаниудад хүмүүсээ томилно. Тэндээс элдэв янзын хийлэм гарна. Тэн дундаас янз бүрийн мөнгөний схемүүд явна. Тэгэхээр Эрдэнэс таван толгой бол жишээ юм, тийм ээ. Тийм болохоор үндсэн томьёолол хоёр дугаар хэсэг рүү оръё. Үндсэн томьёолол болохоор төрийн өмчийн компаниудыг улс төрийн намаас холдуулж байж нэгд улс төрийн нам эрүүлж байна. Хоёрт монголчууд одоо нөгөө бид нар баялагтай эзэн бий гэдэг байгаа шүү дээ. Эзэн байхад төрд авчаад тэр нэг намын дарга надад яаж хуваарилах? Тэр нэг цагаан сарын өмнө хишиг, хувь, горьдлого энэ тэр гэдэг үгнүүд байгаа шүү дээ, тэ. Тийм горьдлого морьдлого хүлээмээргүй байгаа байхгүй юу? Та эзэн юм бол хувьцаа эзэмшнэ. Тэгээд тэр хувийнхаа ногдол ашгийг аваа. Тэр засаг захиргаанд нь төлөөлөгч яваад оролцуул. Ийм чиглэл рүү бид нар орох шаардлагатай. Тэгэхгүй бол нөгөө мөнгөнд явцсан намууд чинь парламентын нам төлөвшөхгүй байна. Парламентын нам төлөвшөхгүй болохоор парламент маань өөрөө ингээд хагараад болохгүй байна. Парламент бол Монголын тэнцвэртэй улс төрийн суурь шүү дээ. Тэгээ бид нар одоо ийм засаглалыг 90 он сонгоод авчихсан. Сая нэмэлт өөрчлөлтөөр холимог парламент үүсэхгүй хэт нэг нам давамгайлаад байхаар сонгуулийн тогтолцоог өөрчиллөө. Энэ дээр бол гавьяа байгуулсан хүмүүс бий. Ялангуяа тэр сүүмжлэл хийдэг том намынхан энийг дэмжихгүй бол угаасаа явахгүй байсан. Тэгэхээр энэ дээр бас зөв зүйл хийсэн. За тэгсэн ч гэсэндээ одоо энэ өмчөөсөө салахгүй бол энэ парламент ажиллахгүй. Сая төсвийн талаар хэлцэж байхад гарч ирж байгаа байхгүй юу? 30 гаруй их 80 төгрөгийн төсөв Монгол улс ярьж байна. Улсын их хурл. Яаж танах уу, яаж үр ашигтай байгуулах уу гэж зөндөө юм. Гэтэл энэ талд нь 30 гаруй их 80 төгрөг улсын их хурлаас тусдаа хяналтгүй явж байгаа. 26 их 80 төгрөг төрийн өмчийн 67 компанийн борлуулалт. 26 их 80. 67 дарга 26 их 80-ыг шийдэж байна. 3 их 80-ыг орон нутгийн өмчтэй компаниуд. 350 компани. За тэгээ дээрээс нийслэл ороод ирж байгаа. Тэгээ ингээд 29 их 80 дээр нийслэл нэмэхээр бас 30 гаруй их 80 болчихж байгаа. Тэгэхээр энэ мөнгийг нийтийн юм бол хянахгүй бол болохоо байчхаад байна. Улсын их хурал тэнд 30 их 80, наана улсын их хурлаас гадуур 30 их 80. Энэ 30 их 80-ууд дээр намын засаглал яваад байна. Энэ дарга нарын биш, иргэдийн хяналттай байх хэрэгтэй. Тийм болохоор бид нар төрийн нийтийн өмчийг үнэгүйдүүлээд хувьцаа хэлбэрээр тараагаад дампууруулах гэж байгаа зүйл биш. Ашигтай ажиллаж байгаас нь ялангуяа Эрдэнэс таван толгой уул уурхаагаас нь эхлээд алхам алхмаар нээлттэй болгох монголчууд үндэсний юм бол үндсээр эзэмших хэрэгтэй байхгүй. Ийм зүйл рүүгээ бол орж иж улс төр эрүүлж байна. Тэгээ парламентын засаг хөгжинэ. Үгүй бол одоо нөгөө та бол их сайн мэднэ тэр нийгэм рүүгээ орох. Гэхдээ тэнд ганцхан том ноо баг. Тийшээ орох боломжгүй нэг л асуудал байна. Тэр нь бол үзэл санаа, итгэл үнэмшил байхгүй. Тэр чинь бол тийм шашин байсан шүү дээ. Тэр шашин байхгүй. Тэгсэн мөртлөө эдийн засгаа бүгдийг төвлөрүүлсэн болохоор бүр ёстой жинхэнэ аймшиг юм болох магадлалтай. За, тэгээд асуулт хариулт явуулъя. Тэр удаа ярьчлаа. За, тийм. За, энэ нэг слайдыг гаргаад байхдаа тэр нэг 6 хэлцээр нөгөө энэ нууцаас гараагүй байгаа гэсэн. Энэ дээр та ингэсэн байхгүй энэ эхний дөрөв чинь болохоор дандаа нөгөө нэг 80% нь нөгөө том гэрээгээр ингээ гараад байна. Тэгэхдээ тэд нар ч бараг бүгдээрээ коксчих нүүрс байна гэх. Тэ. Тэр энэ дөрөв чинь нөгөө ил болоогүй учраас та бол тэр гэрээний доторхыг мэдэхгүй байна тий. Энийг тэгэхдээ энэ дөрөв бол дуусч байгаа юм байна. Тийм үү? Тийм гэсэн. Таны ярианаас тий. Энийг одоо уг нь дуусч байгаа юм бол ил гаргачих хэрэгтэй л байгаа. Одоо энэний чинь цаана энийг хийсэн нэг нөхөр одоо манай талаас байж л байгаа шүү дээ, тийм ээ. Одоо тийм л баг. Зөвхөн тэр 10 оффтейк гэрээнүүд нэг 10 сая тонн юм бол энэний чинь нэг нь ихтэл 15 сая биш шүү дээ. Тий. Тэгэхээр тэнд тийм их булхай байсан юм чинь энэ дунд одоо ер нь хичнээн байх болоо энэ. Одоо тэр нэг ил гарсан энэ нас чинь 10 дахин том гэрээнүүд нь далд байгаа. Тий. Тэгээд яг нөгөө тал нь том төрийн өмчийн компаниудтай хийсэн. Тэгэхээр бол тэнд нэг тийм тэнэг хүмүүс биш дээ, тэр чинь тэр дотор нь манай нэг том улс төрч сонирхлоо авчуулаад тийм азарны юм бол хийхгүй шүү дээ тэр чинь. Ингээд ил гаргалаа ч гэсэн нэг мөшгөөд байх юм бол байхгүй л байна. Үгүй яг хөө тэр чинь одоо энэ хооштой яах вэ гэдэг бид нар аягүй сайн таван толгой л хийсэн байгаа шүү дээ. Тэгсэн байгаа. Сая слайдыг байлгаж байгаарай битгий байгаарай тий. За тэр 5 дахь 6 дахь гэрээ. За энэ чинь бол саяхан өнгөрсөн нөгөө өвөл хийгдсэн гэрээнүүд. Энийг нөгөө нэг манай нэг хоёр гишүүн Баярмаа хэн хоёр Ганбат хоёр гишүүн аваад нэг үзээд ил болгочих юм шиг юм ярьж байгаа, тэгээ чадсангүй юу та тий. Тантай уулзсан энэ тухай. Тэгсэн. Энэ яг уу хянан шалгах түр хороо байгуулъя гэсэн. Тэгээд хянан шалгах түр хороо байгуулах бол зүгээр улсын хурлын гишүүний эрхийн асуудал. Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон эрх. Тийм болохоор байгуулж болно. Нормал. Нэг жоохон миний зүгээр дотроо болгоомжлоод идэг зүйл бүр анхнаасаа л тийм байсан, одоо ч гэсэн болгоомжлдог зүйл бол иймэрхүү нэг гэрээний хил амтай юмыг бид нар улс хоорондын худалдааны харилцааны асуудал болгочих вий. Тэрнээс болоод ерөөсө бүтэхгүй юм байна энэ тэр гээд те. Тэгэхээр тэр болгоомжлолыг нөгөө талдаа бас айдас болгож болохгүй тийм ээ. Тэр нь юу гэсэн үг? Айдас одоо парализ болчихж штэ би тэрнээс айгаад ерөөсөө хятадуудтай ярьсан юмаа тэгэл үгэнд нь ороод явъя гэж бол болохгүй байхгүй юу? Тий. Тийм болохоор зүгээр аль хүртэл одоо ядаж л зүгээр тэр гэрээг үзэж танилцаад тэгээд аль хүртэл negotiation хийж болох юм үгүй мүү гэдгийг ярих л хэрэгтэй. Тэгэхээр бол би хянан шалгах хороо байгуулах нь зөв л гэж бодож байгаа. Тэгсэн чинь нөгөө улсын их хурлын тухайн хуулиар нэг чуулганы намрын чуулганы хүрээнд жишээ нь хоёроос илүү хянан шалгах хороо ажиллуулж болдоггүй юм байна л да. Тооны хязгаар тавьчих. Тэгээд логикоор бодоод үзвээс үндсэн хуулиар энэ улсын их хурлын гишүүн чинь ард түмний элч гэж байгаа шүү дээ. Төлөөлөл. Тэгэхээр улс оронд ямар ч зүйл бий болж болно. Гэнтийн янз бүрийн том ноцтой аваар осол онцгой байдал юу болд. Тэгтэл тэр асуудлаар хянан шалгах хороо байгуулах яаралтай хэрэгцээ шаардлага гарч болно. За. Тэгсэн чинь доор байдаг хуулиараа хоёр хэцэн байна. Хугацаа нь бол. Энэ бол нөгөө ард түмний элчид олгосон эрх үүргийг хязгаарлчихж. Тэгэхээр энэ бол илэрхий бас зөрчилтэй асуудал байна гэдэг үндслээр манай ажлын алба бол үндсэн хуулийн цэцэд хандсан байгаа. Тэгэхээр тэд хэлэлцээд хэрвээ одоо хоёроор хязгаарлаж болохгүй гэх юм бол нэмээд гаргавал ийм энэ зөвхөн энэ China Energy зориулсан зүйл биш. Ерөөсөө ямар нэгэн асуудлаар хянан шалгах хороог бол ажиллуулах боломж нь нээлттэй байх шүү дээ. Энэ хоёрт байгаа тэр e-commerce гэдэг чинь хуучны тэр Wednesday гэж компани юм байна шүү дээ, тий. Энийг одоо би л сүүлийн нэг 10 жил мэдж байна. Баян Монголын олон жил ажиллаж байгаа. Олон жил ажиллаж байгаа, авж байгаа, өөрсдөө тээвэрлэдэг энэ чинь ийм л компани байж байна, тий. За тээвэрлэлтэн дээр за та бол Монголын жолооч нар бараг ач холбогдолгүй ашиггүй ажиллаад байдаг гэж хэллээ, тийм ээ. А тэгсэн чинь бид нар чинь нэг зарим дарга нарыг тэр юунд хичнээн машин явуулдаг гинлээ, зарим 40. Сэтгүүлч хүн болгон хичнээн машинтай юм гинлээ энэ тэр гэсэн нэг ярианууд ноднин энэ тэр явсан шүү дээ. Тэгэхээр тэд нар чинь тийм ашиггүй юм дээр тийм олон машин явуулаад байгаа юм болж байна уу? Ялангуяа нөгөө ковидын үед бүр галзуурч ирсэн шүү дээ. Тийм. Тэр чинь би 22 оны 9 сард нүүрсний хурал Coal Mongolia дээр хар нүх гэж нэрлэж ирсэн. Нөгөө хар нүх шиг ингээд хамаг ашгийг сороод тааш явчихдаг. Та санаж байгаа бол манай нэвтрүүлэг та дээр ярьж ирсэн тий. Тэгээд 11 сараас энэ чинь ингээд нүүрсний хулгай мулгай гээд нэмээд явсан. Тэгэхээр тэр үед бол над бол чинь аймаар их мөнгө хийсэн байж тарах гээд байгаа биз? Тийм бай. Тэгээ яг хэн хийгээд байсан нь бас тодорхой биш. Төрийн нөгөө тусгай зөвшөөрөлтөө тээвэр хийх. Тэр тусгай зөвшөөрлийг өгөхийн тулд найз нартай их өгнө. Хэн тэнд шийдвэр гаргах вөхөр нөгөө нам. Тэгэхээр ерөөсөө л энэ үйл ажиллагааг л энэ улс төр намаас холдуулах хэрэгтэй байхгүй. Тэгэл тэр намын хүрээллийн хүмүүс ингээд тээвэр хийдэг. Тэгэхээр тэд нар бол ашигтай үед ашигтай байсан, ашиггүй үед ашиггүй байсан. А цаана хэн хохироод байна вэ гэхээр зэрэг нэг одоо аль нэг аймгийн зайлуул нэг хүн чинь тэнд нэг хашаа байшингаа энэ тэр барьцаан тавьж байгаад нүүрсэнд ёстой хуг хийд юм байна гээд нэг тэрэг аваад ингээд ирээд бизнес хийх гэсэн чинь ямар ч шансгүй болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энийг л бид нар бодох хэрэгтэй. Тэр олон мянган хүний тэдний бизнесийн эрсдэлийг хаах гээд байгаа зүйл биш. Монгол төр гэж байдаг бол тээврийн салбараа бодох хэрэгтэй. Тэгээ тэнд олон мянган тэр тээвэр хийж байгаа хүмүүсийн нийгмийн асуудал. Ерөөсөө тэднийг ингэж эрхлүүлэх гээд байгаа зүйл биш. Зүгээр хүн наад захын хөдөлмөрийн цаг. Тэгээ явж байгаад нэг усанд ордог газар, тийм ээ? Ийм зүйлс байхгүй. Байхгүй. Хэдэн сар тэнд нэг машин дотроо гоймон чанж идээд тэгээ нэг хачин найруулдаг кофе уугаад нэг ходоодгүй болдог. За тэгээд л ариун цэвэр бэлгийн асуудал нь чинь биологийн амьтан шүү дээ. Ингээд ерөөсөө маш замраагүй аймшигтай нийгэм байгуулсан байгаа. Тэгэхээр зэрэг юугаар нээлттэй болгож тэр тээвэр дээр нь өрсөлдөөд ажиллацгаая л дээ. Одоо энэ саяны тэр том компаниуд ч гэсэндээ Эрдэнэс 5 дугаар шиг ингээд нээлттэй зарлаад бүгдийг нь оролцуулах тийм нөхцөлийг л бид нар байгуулах хэрэгтэй. За хоёулаа эдийн засаг уул уурхай ерөнхий юм руугаа орох. Тэгэхээр нүүрсэн дээр юу хоёр гурван асуулт нэмээд асууч тий. Энэ сорчлохгүй гэдэг дээр таны гаргасан саналыг ингээ их хурлын дэмжээ тэр юу руу оруулсан юм байна. Тийм ээ? Хурлын тогтоол руу. Одоо энийг тэн дээр одоо энэ гурван төрлийн нүүрсээ тэд хэдэн хувь гэж зааж өгсөн юм уу? Өгөөгүй бол энийг одоо тэр явцын дунд нь хэн яаж хянах юм? Их хурлын гишүүд бол уурхаагаас хичнээн хувь ямар нүүрс гардаг мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй тий. Тэгэхээр их хурлаас бол уурхайн төлөвлөлтийг тогтоож угаасаа болохгүй. За та нар сорчлохгүй шүү. Уулынхаа тэр геологийн олборлолтынхаа нөхцлөөр юу гарч ийн тэрийг нь явуулаад тийм харьцаагаар явуулаарай гэсэн агуулгатай заалт оруулсан. Хэн их хоёргоо ярьсан яриан дээр бол одоо China Energy Эрдэнэс 5 толгой дээр 55% нь коксчих нүүрс, 35% нь сул коксчих нүүрс, 10% нь болохоор коксчдоггүй нүүрс гэж ярьсан. Тэгэхээр энэ харьцаа ингээ бодоод үзэхээр талаас илүү нь коксчих нүүрс байна. Энэ чинь бас сорчлоод байна штэ гэж тайлбарласан. Тэгэхээр талаас илүү гэдэг нь бол бас бодууштай. Үнэхээр яг ямар харьцаагаар гарч байгаа нь тэрийг нь бол харах хэрэгтэй байна. Тэрийг нь бол би мэдэхгүй байна. Одоогийн нөхцөл байдлыг харахад 80% нь 70-аас 80% нь коксчих нүүрс гаргаж байна. Тэгэхээр тэрнээс бол арай багассан байгаа биз? Тийм ээ. Тий. А гэхдээ түүнээс цааш багасгаж харьцаанд өөрчлөлт орох ёстой юу үгүй юу гэдгийг ёстой уул уурхайн тэр компани мэдээллийг авч бид нар харах ёстой. Магадгүй хянан шалгах хороо байгуулагдах юм бол энэ мэдээллийг бид нар харна. Тэгэхээр энэ чинь тэр чинь байгалийн юм шүү дээ. 55 40 одоо 10% байснаа 40 50 30 болж болно. Тэгээ явна нь бол багасах байх явандаа. Энийг л бид нар харж тэрнтэйгээ уялдаж явах хэрэгтэй. Энэ үндэсний үнийн индекс гэж юу вэ? Энийг яаж хэн яаж тооцдог юм? За энэ дээр би слайдан дээр харуул. Слайд дараа да. За. Энэ дараа нь хүлээлгэж болно шүү дээ, тий. Тий, за таслаад явчих тий. Энэ дээр бас нэг ийм асуулт байна. Энийг нэг гаргаж явах хооронд. Энэ нөгөө манай сангийн сайд чинь ингэж байгаа шүү дээ. Хятад зүгээр биднүүсээс авъя авъя л гэдэг байгаа зүгээр өөрөө ч болсон та нар хил дээр хүрээд тэр бид нар бүгдийг авна шүү гээд ингэж байгаа гэж одоо тэр нөгөө юун дээр их хурл дээр ярьсан да. Та тэрийг сонссон байлгүй. А таныхаар бол эдгээр чинь зүгээр нэг 100 сая тонныг л жилд авдаг. Тэрний манай талыг л авах байх гэсэн. Та ийм тоо ярьж байна. Өнгөрсөн жил бол 120 сая тонныг бол хятадууд авна гэж байна гэж ярьсан. 160 сая тонныг авна гэж байна гэж ярьсан манай сайд нар. Хятад улс бол кокс чухам нүүрсний 100 гаруй сая тонныг л авдаг. Тэгээд манайхаас гаргаж байгаа кокс чухам нүүрс бол 100% хятадыг хангаж болохгүй. Тийм боломжгүй. Тэр чинь өөр өөр улсаас авна. Хоёрдугаарт нь Хятадын дотоодын уурхайнууд Монголын нүүрснээс болоод дампуурахгүй. Монголын кокс нүүрс хэтэрхий их орж ирэх юм бол Шаньсигийн Өвөр Монголын далд уурхайнууд хүнд байдалд орно. Тэгэхээр тэр оронд нэг баланс баригдана. За, энэ баланс бол за мэдэхгүй нэг би одоо шууд нэг айхтар судлаач хүн биш хэлэхэд хаашийн. Гэхдээ ер нь баримжаагаар бол нэг 100 саяас бол нэг яахгүй тий. Дээшээ гарахгүй. Тэгээд тийм учраас China Energy-д хийх гэрээ чинь хэтэрхий том дүнтэй байна. 20 сая тонн хөнгөлөлттэй үнээр. Тэгэхээр нөгөө гаргаж байгаа нүүрсний чинь тал нь эсвэл 3-ны 1 нь хөнгөлөлттэй үнэ байхаар нийт нүүрсний үнэ чинь унана шүү дээ дагаад. Хэрвээ та нар ингэж байгуулах зайлшгүй шаардлага байгаа юм бол тэгвэл тэр Хятад улс хэдийг ч хамаагүй авъя гэдэг юм бол хэлцээр дээрээ Монгол Хятадын хоорондын худалдаанд нүүрсний худалдааг 150 сая хүргэнэ гэж бичээч гэдэг миний дөрөв дэх санал байсан. Тэгээд тэрийг бол хүлээж аваагүй. Тийм. Тэгэхээр зэрэг тэр чинь юу харуулж байна вэ гэхээр тэгж 150% хүргэх нь худлаа л гэсэн үг байхгүй юу? Тийм байна. За, сүүлийн асуулт. Тэгээд дараагийн асуудал чинь нөгөө юу байсан? Юу асуулаа нөгөө слайд харуулаа гэдэг чинь. Үндэсний үнийн индекс. Үнийн индекс тийм над дээр чи хэлчихэ. Одоо ингээд суурь үнэ байгаа. Тэр том гэрээнүүдийн оффтейкүүдийн суурь үнийг дараа улиралд нь өнгөрсөн улиралд үнэ яаж өөрчлөгдсөн бэ гэдэг өөрчлөлтийг нэмээд шинэ үнэ гаргаж авна. За, үнийн индекс гэж юу вэ гэж. Жишээлбэл сая нээлттэй болсон Норинкогийн гэрээнд 2022 оны 20 дугаар улиралд 113 тонноор гэрээлсэн байгаа. Уурхайн ам нөхцөлөөр 1 тонн кокс чухам нүүрсийг. За, дараагийн улиралд яах вэ гэхээр өнгөрсөн улиралд үнэ хэрхэн өөрчлөгдсөн бэ гэдэг хувийг нэмнэ. Тэгээд шинэ үнэ гарч ирнэ. Тэгэхээр нормал. А гэхдээ аль захын 5 захын мэдээг ашиглана. Тэр 5 зах нь энэ байна. 30% нь тэр дээд талын Shanxi Coking Coal, 10% нь тэр дараагийнх нь. Тэгээд 10% нь Platts гэдэг энэ Сингапурынх. 20% нь MB Coking Coal-ийн нэг Jintang гэдэг. Энэ Хятадын бонд дээр гаднаас ирж байгаа нүүрс. А тэгээд доод талынх нь 30% нь тэр сайн чанарын кокс нүүрсний дундаж үнэ гэдэг. Энэ бас Хятадын дотоодынх. Тэгээ энэ таваас 30, 10, сүүлийн 30 ингээд 70% нь Хятадын Монголтой ойр коксчих нүүрсний үнэ, үнийн индекс. Буюу энэ үнийн индекс бодож байгаа нөлөөлөл чинь 70% нь манай нүүрсний үнээс хамаардаг захууд. Бид нар хямдхан өгөөд байвал энэ индекс дагаад буурна. Тий. Тийм болохоор өөрсдийн бас үнийн индекстэй байх хэрэгтэй байна. За, тэр Монголын хөрөнгийн биржийн дээр зарж байгаа нүүрсний үнийн индекс байж болно. Тэгээд нэмэх нь бас гадаадын нэг их усрыг оруулж ирье. Ингэж холихгүй бол нөгөө тал нь давамгайлаад байна гэдэг санал л байсан. Тэгэхээр цаашдаа монголчууд нэг үнийн зөвлөл ч юм уу нэг юм байх хэрэгтэй. Өөрсдийн үнийн бодлоготой биржийн оффтейкийн том гэрээний харьцаа хэд байвал зохимжтой юм. Ямар төрлийн нүүрсийг гаргаж ивэл зохимжтой юм. Яавал үнэ гайгүй байх уу гэд ийм юм бодох хэрэгтэй байх. За ойлголоо. За, би энэ хоёулаа энэ сэдвийг дуусгахад би танд нэг улсын хурлын гишүүн ирсэн дээр би нэг юм захиас хэлчихье гэж бодсон юм. Таны сая ярианд ч гарлаа. Тэр нөгөө нэг энэ мөнгө нөгөө намаар дамжаад ингээд доошоо яваад байна гэж. Одоо энэ намаар дамждгийн хамгийн том жишээ нь энэ нөгөө хэсгийн ахлагч нар гэж хэдэн хүн байдаг гэсэн бэ энэ чинь. Хэдэн мянган хүн. 20 мянга, 30 мянга ч юм байгаа. Энэ улсууд чинь яг жинхэнэ бол ямар ч төрлийн ажил хийхгүй байгаа. Намын ажлаа хийж байгаа. Ухуулагч хийж байгаа. Та нэр дэвшээд энэ тойргууд дээр явж байсан өөрөө тэрийг одоо бараг яс махаараа мэдэрсэн байх. Энэ нөхдүүдийн цалин асаа тэр багш эмч нарынхаа цалин руу хийгээсэй гэж энийг одоо би юуны хувьд танаар дамжуулж иргэний хувьд дамжуулж иргэний хувьд сонгогчийн хувьд би дамжуулж их хуралд хэлж байгаа юм. Танаар дамжуулж. Тэг би нэлээ олон сошиалд бол энийг их олон хүн дэмжиж байна лээ. Их хурлын гишүүд ч гэсэн бас мэр сэр юм бичсэн байлээ. Тэгэхээр энийг бол гаргаад яг тэр хэлэлцүүлэг дээр нь тавихад бол Яг ер нь ямар нэг юм хоёр талтай шүү дээ. Одоо ингээд тэр нийгмийн ажилтнууд чинь нөгөө хаана ямар хэцүү амьдралтай хүмүүс байна вэ гэдгийг яг сайн мэддэг хүмүүс. Тэгээ ингээд тэд нар чинь тэднийх тэр гэдгийг мэддэг байхгүй юу? Тэгээ тэр утгаараа тэр хүмүүст хүрэх бас нэг юм гүүр болж байгаа. Үнэн. Аа тэгтээ таны хэлж байгаагаар бас яг намын гүүр болж байгаа яг үнэн. Ялангуяа сонгуулийн үеэр. Тэгээ ингээд багцалдаг нөгөөдүүлээ. Аа тэгээд бид нар одоо ингээд жигнэх хэрэгтэй тий. За, энэ хүмүүсийг байснараа нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хэцүү амьдралтай хүмүүсээ бид нар мэдж бүртгэж чадж байгаа юм байна. Харьцаж чадж байгаа юм байна. А гэхдээ эдний чинь нөгөө талд нь тэдэнд төгрөг эднэр зарцуулж байгаа юм байна. Тэгээд улс төрийн хувьд ийм ажиллагаа хийгээд байна. Байхгүй болгочихоор энэ хэсэг нь таслагдана шүү дээ. Тэгэхээр байхгүй болгоод тэрийг яаж орлуулах вэ гэдгээ бодох хэрэгтэй. А ерөнхий агуулгаар бол би тантай санал нэг байна. Бас нэг зүйл нь нөгөө одоо энэ түлшний систем, шахмал түлшний. Яг хэсгийн ахлагч нараас нь дордохооргүй. Баахан цэгүүд байгаа. Түлшний борлуулагч нар. Тэгээд тэр түлшний борлуулагч нар чинь сонгуулиар жинхэнэ улс төрийн ажил. Бүгдээрээ хаана хэн хэдэн хүнтэй хичнээн түлш мэддэг мэднэ. Дандаа бүгдээрээ цалин аван төрөөс. Тэгээд тэр түлшний бизнес гэдэг чинь бол ер нь утгаа алдсан. Төсвийн мөнгийг битгий янз бүрийн нүүрс рүү хийгээд тэгээд байгаа шүү дээ. Тэр байшин саванд нь л оруулаа. Энэ бол бас нэг юм том сүлжээ байгаа. За. За, дараа одоо та бидэрт нэг 10 минут үлдсэн байна. Энэ дээр одоо ер нь уул уурхай, Монголын уул уурхай өнөөгийн байдлын талаар та бас одоо хувийн бодолтой ирсэн байгаа, тийм ээ. Тэрийг одоо манай үзэгчдэд сонирхуулаач ээ гэж. Монголын одоо энэ улсын төсөвтөө дүйцэхүйц хэмжээний төрийн өмчийн компаниуд, төрийн болон орон нутгийн өмчийн компаниуд. Тэгэхээр энэ хоёрын чинь нийлбэр нь энд 35 их 80 ойролцоолж хоёлаа. За, энд 35 их 80, энд 35 их 80. Нийлбэр нь хэд вэ? 70. 70. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн хэд вэ? 70. Одоо 80 гаруй их 80, 90 их 80 баг. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүний чинь 80% нь төр. Тийм байна. А бид нар 90 онд яах гэж өөрчлөлт хийсэн? Танай үеийнхэн бол ажилласан шүү дээ ялангуяа. Тий, одоо зах зээлийн нийгэм жишээд энэ нөгөө хувийн хэвшил нийгмийн авч явдаг. Тэгээ 30 хэдэн жил ажилласан, гэтэл эдийн засгийн чинь 80% нь төр байна. Хэвээрээ л байна. 80% төр гэдэг бол миний юм биш. Намын дарга нарын захирдаг эдийн засаг. Тэгэхээр бид нар эндээсээ ерөөсөө салахгүй. Одоо бид нар эндээсээ салах хэрэгтэй байна. За, салахгүй байж болно. Энэ бол зөв юм, гоё юм гэж боддог хүмүүс байгаа. Харамсалтай нь Gen Z бүр одоо жоохон хүүхдүүд яаж би одоо улсаа хөгжүүлэх вэ? Одоо энэ уулах чинь бүгдийг сайхан сан цуглуулж байгаад бүтээн байгуулад ингээд ийм юм бодож ярьдаг хүмүүс аягүй их байна. Тэгэхээр нэг бол бүгдээрээ буцаж одоо нийгэмд 80%, дахиад 90% нь төрийн мэдэл болох юм бол эдийн засгийн загварыг өөрчлөөд буцчих. Социалист болъё. Тэгэх юм бол энэ олон нам маань парламент хэрэггүй. Нэг намтай болно. Эсвэл бүр намгүй юм. За, тэгвэл яах вэ? Одоо фантазтай л та. Тэгэх юм бол эдийн засаг төвлөрсөн бол улс төр нийгэм угаасаа дагаад төвлөрнө. Тэгээд бид нар нэг том даргатай болно. За, бид нар нэг том даргатай, хойд хөрш нэг том даргатай, урд хөрш нэг том даргатай. Ингээд чинь юм зүй зохистой юм биш үү? Ингэж ярьдаг хүмүүс аягүй их байна. За, окей. Таны зөв, та нарын зөв байж магадгүй. Тэгэхдээ энэ бол миний хувьд хэзээ ч эвлэршгүй тогтолцоо. Монгол улс үндэстэн урт хугацаанд энэ Төв Азийн цээжинд байх юм бол бид нар өөрийн гэсэн замтай байна. Бидний түүх, газар зүй, ахуйн онцлог бол олон төвтөө арчсан нийгэм, чөлөөтэй харилцаатай. Нэг том багцанд орох юм бол бид нар хүссэн хүсээгүй энэ блокийн аль нэгнийх нь дагаж явахаас өөр аргагүй байдалд орно. Энэ бол миний хувьд монголчуудын сонгосон зам биш. 90 оны сонгосон зам бас тийм. Яах гэж бид нар ардын их хурал, баг хурал ингээд хуралдаж үндсэн хууль баталсан юм? Яах гэж төдийгөөс өдий хүртэл энэ нийгэм тэмцэл яваад байгаа юм? Тэгэхээр эргэж буцах юм байхгүй. За, эргэж буцахгүй бол 80% байгаа эдийн засгийг 90% төржүүлж болохгүй. Тэгвэл одоо бид нар төрийн өмчит компаниудаасаа баг багаар алхам алхмаар сал. Хэн нэгэнд үнэгүй гадна дотнынх нь өгнө гэсэн үг биш. Монголчууд эхлээд хувьцаа эзэмш. Дараагаар нь ингээд үр ашигтай засаглалын нээлттэй болгоод явъя. Энийг яаралтай хийхгүйгээр ингээд нэг үр ашгийг нь сайжруулах, майжруулах гээд тэр шиг бодлоо юм байхгүй. За, нэгдүгээр тийм. Тэгэхээр төрийн өмчөөс компаниудаас холдуулмаар байна. Хоёрдугаарт нь төрийн өмчийн ч бай, хувийн өмчийн ч бай уул уурхайг төржүүлэх процесс сүүлийн хэдэн жил бүр тасралтгүй явлаа. 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөс эхлээд тэгээд тэртээ тэргүй 80% байгаа төрийн эдийн засгийг бид нар 95%, 98% болгох гээд байна шүү дээ. Ингэж болохгүй. Яагаад уул уурхайд бид нар гадны хөрөнгө оруулалтыг хөөчихөв? Би одоо гайхаад л идэв. Манай 3 дахь хөрш ярьдаг хамгийн том ардчилсан хүчний лидер байсан, ерөнхийлөгч байсан хүний маань үед. Хайгуулын лиценз золгохоо больчихсон шүү дээ, тодорхой хугацаанд. Тэгээд тэр нь хэтэрхий их хугацаа алдсан тэрнээс хойш. Дээрээс нь одоо гаднаас хэн нэгэн ингээд хөрөнгө оруулалт хийгээд хайгуул хийгээд тэгээд нэг орд илрүүлээд нөөц бодуулахад хуулиараа таны нөөцийг стратегийн ордод хамруулж болзошгүй. Хамруулахгүй ч байж магадгүй. Тэгэхээр тэгээ яадаг юм гэхээр зэрэг хамруулчих юм бол та өөрөө 34%-аас илүү эзэмшихгүй. Нөөц юм биш тэр компанийн. Тэгэхээр зэрэг би тэр нэг Монголд очиж хөрөнгө оруулалт хийгээд бөөн мөнгө зарж исэн чинь эв нь таарвал хийж явчихна, эв таарахгүй бол засаг нь стратеги авчих юм байна. Тэгээ би 34-өөс илүү эзэмшиж болохгүй мэн тэр төсөл дээр. Тэгэхээр ингээд үндсэндээ хөрөнгө оруулагч нар бол асуултын тэмдэг болоод хойш хараа суучихсан. Энэ 24 онд баялагын сантай хамт орж ирсэн нэмэлт өөрчлөлт. Яах гэж хөрөнгө оруулагчдыг хөөж байгаа? Би нэг ойлгохгүй байгаа байхгүй. Тэгээд энэний үр дагаварт нь уул уурхай бол төрийн оролцоотой. Сая Орооно дээр өнгөрсөн жил ярьсан шүү дээ. Тэгэхдээ тэр 34-өөс 34%-ийг нэмэгдүүлж болно. Тэгэхдээ амнаатаа нэмчихье гээд. Тэр яг энэ чинь тухайн үед ийм засагтаа нөө улс төрчидтэй ч очиж 8 хийх зохицолд орсон байхгүй. Тэгэхээр тэр 8-ыг хэн хийж чадах вэ? Тэр бол ердийн хөрөнгө оруулагч хийдэг 8 биш. Улс төртэй ажиллаж чадах төрийн өмчийн том компаниуд. Areva бол Францын төрийн өмчийн том компани. Эднэр бол стратегиэр орж ирж байгаа. Тэр нь ч зөв. Дээрээс нь манай одоо өмнөд хөршийн, хойд хөршийн ийм засаг төртөө ажиллаж чадах, тэднийг базаж чадах ийм л зүйлд уул уурхай хөгжинө гэсэн юм шиг хязгаарлалт хийцэн байгаа нь өөрөө Монголын эдийн засгийг хумжина. Тэгээд ийм хаалттай нөгөө 80% төрийн оролцоогоо 90 болгох гээд байна. Тэгвэл энэ чинь бидний сонгосон зам биш. Тэгэхээр бид нар энэ 34% гэдэг энэ 34%-аас илүү хөрөнгө оруулагч эзэмшиж болохгүй гэдгийг яаралтай байхгүй болох хэрэгтэй. Энийг байхгүй болох юм бол нөгөө 10 хэдэн онд чинь Канадын, Австралийн бол Монголоор чинь бужигнаж билээ шүү дээ. Эднэр чинь орж ирэх хэрэгтэй байж шүү дээ. Яагаад 3 дахь хөрсийн бодлого гэдэг юм чинь эдийн засаг байхгүй бол тэр худлаа. Уриа. Тэгтэл Монгол улсын үндэстний оршин тогтнох бүр үзэл баримтлал дээр 3 дахь хөрс гэдэг зүйл байна. 100 жилийн мөрөөдөл монголчуудын. Энийг яагаад энүүгээр хаагаад байгаа юм? Хэний төлөө юу хийгээд байгаа юм гэдэг асуулт байгаа. Хоёрт нь Монгол бол нүүрснээс гадна хоёул зөндөө нүүрс ярьлаа те. Хоёр дахь том асуудал бол зэс. Зэсийн том тоглогч болох хувьтай. Яагаад гэхээр геологийн өгөгдөл байна. Бид нарт туршлага байна. Эрдэнэт үйлдвэр, Оюу толгой хоёр том төсөл орж ирсэн. Цаашдаа бид нар дахиад зөндөө олон төслүүд хэрэгжих боломжтой хүлээлтийн горимд байж байна. Яагаад шинэ төслүүд маань орж ирэхгүй, бужигнахгүй байна вэ? Гэсэн чинь бас нөгөө хуулин дээрээ хориг тавьчихсан. Амнаатын хориг. Өөрөөр хэлбэл Хятад улсад жишээ нь зэсийн төсөл хийхэд амнаат нөөцийн төлбөр нь 3-аас 10% дотор байгаа. Манай дээр болохоор одоо Эрдэнэтийн төлж байгаа амнаат 21.6%. Энэ ашиг төлбөрийн хуулин дээр нэг юм заалт. Зэсийн үнэ 5000 доллар тонн хүрэхэд хүртэл амнаат нь 5% байна. Тэгээд тэрнээс дээш огцом өсөөд 1 центийн зөрүүн дээр амнаат нь 19% болно. Тэгээд одоо бодит байдал дээр 20% байгаа. Тэгэхээр та хэн нэгэн хөрөнгө оруулагч аль нэг улсад зэсийн хайгуул, баяжуулах үйлдвэрийн төсөл хэрэгжүүлж байгаа бол хаана ашигтай вэ гэдгээ бодно. Уг нь би Монголд хийчээд бүтээгдэхүүнээ дэлхийн тал Хятад руу зараад мөнгө олоод монголчууд тэнд үйлдвэр технологи монголчууд мөнгө олоод ингээд сайхан баймар байдаг. Гэтэл Монголд очихоор дэлхийгээс хоёр дахин өндөр амнаа тавьсан биз дээ. Тэгээ энэ бол зориуд юм уу эсвэл зүгээр л ийм балай заалт юм уу? Энийг одоо солих цаг нь болчихжээ. Эрдэнэт үйлдвэр чинь одоо нөгөө Оростой хамтарсан байсан одоо 100% Монгол болчихсон. Оюу толгой ингээд явж байдаг. Оюу толгой болохоор 5% амнаа авч байгаа шүү дээ. Тогтворжуулсан гэрээт. Тэгэхээр одоо тэгж аргагүй байдлаар бас 3 дахь хөрсийг оруулж ирэхийн тулд дахиж тэгж нэг давруулаад байх нь хаашаа. Тэгэхдээ ийм дэлхийд байхгүй 20% гэдгээр зориуд хөрөнгө оруулалтыг хаагаад стратегийн орд болгож байгаад чиний оруулсан хөрөнгийн 3-ны 1-ийг л чи эзэмшинэ шүү гэж зориуд айлгаж хөөгөөд тэгээ Монголыг ингэж нэг вакуумжуулж тусгаарлаж байгаад тэгээ хөрөнгө оруулагч орж ирэхгүй болчихоор нь зэрэг за тэгвэл ерөөсөө энэ над ашиггүй ордуудаа ингээд. Бартерч. Тэгээ ингээд мөнгийг аваад ингээд бүтээн байгуулалт хийе. Гээд ингээд нэг тийм төр мэднэ. А төр гэдэг бол тэр засгийн газар мэднэ. За, төр гэдэг чинь субъектив юм. Зас хэтэрхий хийсвэрийн абстракт. Засгийн газар мэднэ. Засгийн газар чинь бол нам байхгүй цаана. Тэгээ энэ хэдэн намын дарга нар чинь өөрөө бусад намуудынхаа илүү том бяртай гадны улс төрчдийн нөлөөнд орох эрсдэлтэй. Ийм модель рүү бид нар яваад байна. За, одоо залуучууд маань, сэтгүүлчид маань үүнийг анхаараасай. Тэгэхээр энэ төрийн өмчийн юмнуудаас холдъё. Энэ улс төрчдөөс уул уурхайгаа холдуулъя. Энэ чинь бүгдээрээ энэ одоо болоод байгаа хямралын цаад асуудал аа. Тэгэхээр энэ хямрал бол үргэлжлээд явнаа гэж халдуулахын тулд, анхаарал хандуулахын тулд би тэр нүүрсэн дээр жишээ аваад тэр нүүрсний хулгайг цэгцлэх нь бол Эрдэнэс таван толгойг нээх, иргэдийн эзэмших хувийг нэмэгдүүлэх гэж танилцуулга хийсэн. За. За. За, баярлалаа. Ингээд бидний урилгыг хүлээж авч манай студид ирж энэ нүүрсний одоо хулгайн энэ схем ямар юугаар явсан гэдгийг энэ дээр бас сайхан тайлбарлаа гэж би ойлгож байна. Тийм, тэгээд бас нэг энэ татварын асуудлуудаас болоод манай одоо том ордууд хөдлөхгүй байгаа тухай та бас саналаа хэллээ. Тэгээд одоо энийгээ та одоо их хурлын гишүүддээ сайн ойлгуулж ил энийгээ л одоо буцаах л арга чаргал бодох бас, тийм ээ. Тий. За, энэ ажилд нь танд амжилтыг хүсье. Улсын хурлын гишүүний үүрэг. Тий. Тий. Ингээд таны цаашдын амжилтыг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Үзэгчид ээ, манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтлаа, түр баяртай.